Хийе да. Аа, өсөө хийчи. Оо, сайхан байна. Миний төмпөн арай томоогүй юу, Баатараа? Аа яа. Гар янгинж шүү аа. Одоо манд. Эс. Байгаль орчноо бохирдуулахгүй шүү, тийм ээ. Ээ тийм. Минийх чи бүр аймар биш. 2-2 от мүсэлээ. Яа яа яа. Шагаа цаа чи бид хоёрыг дуудсан байна. Тийм байна. Аа. За, тэгээд одоо бид хоёр одоо өнөөдөр, за, одоо нөгөө дуэл мөсний дуэл гэж одоо дуудагдсан байна. Бид хоёр Ice Bike Challenger гэдэг энд дуудагдсан. Тэгээд бид хоёр одоо хүмүүсээ нэрлэе. За, Бата, чи эхлээд хүмүүсээ бодсон уу? Бодсон байгаа, тунгаацсан байгаа. Нэрлэ нэрлэ. За, чи эхлээд нэрлэе шүү дээ. За. Монгол улсын гавьяат тамирчин Төгс Цогтыг одоо энэ дуэлд дуудъя. Тэгээд Төгс Цогтыг дуудъя. Тэгээд гавьяат тамирчин Мөнх-Эрдэнийг бас дуудаж байна. Аа, мөрөөдлийн театрын залуу жүжигчин Дөлгөөнийг бас дуудъя. Энэ гурвыг одоо энэ 24 цагийн дотор энэ шаардлага биелүүлэхгүй бол тэгээд бас торгуультай шийтгэлтэй юм байлээ шүү. Тэгээд энэ шаардлага биелүүлээрэй. За, тэгээд бидэн хоёр <coughs> Эхний алхасын хүүхдийн цусны төвд өөрсдийн зүгээс 100 100 мянган төгрөг бас хандивлая. За, тэгээд хоёр ахын дансанд нь мөнгийг шилжүүлж хийнэ. За, эхлэх үү, Баатар? За, эхлэе дээ. Яа яа яа. Ямар аймар юм бэ? Миний За, ерөнхийдөө мөсний байдлыг харуулъя. Иймэрхүү байна. Ээ. За, энэ бол ямар ч байсан нэг 20 литр ордог юу вэ? Хөдөлмөр байна. Тэгээ хөдөлмөрийн баатрынхаа толгой дээр бас хар ус асгах нь эвгүй юм, мөстэй ус асгах нь. Гэтэ яг энэ бол буяны ажил. За, сайн үйлс дандаа дэлгэрч байх болтугай. За. За. Ямар аймар юм бэ? Нөө ямар аймар хэрэг вэ гэдэг шиг аа. Өөч. За, хүмүүсээ бол дуудсан тийм ээ. Аа, 1 2 3. Оо! Яа. Яа яа, миний төв арай том үгүй юу? Чи нэг арай том. За. За, одоо миний ээлж. Аа, энэ мөсийг жоохон ингэнэ. Авнаа. Энэ жин жингээрээ явж байгаа шүү. Энэ арай хүнд жинтэй надаас нэг 20 ил зөрөөд дийлэхгүй байна. Яг уу. За, тэгээд малгайгаа авчгаа. Оо. Тий. За, тэгээд яасан аа тийм тий. Аа, би болохоор хийх арай болоогүй шүү. Ядраад байна. За. Аа, саяхан бас нээлтээж Нээрээ кино чинь зүгээр үү? Кино явж байна. Сайхан явж байна. Танхим дүүрэн үзэгчтэй сайхан байна. Ээж надтай гэрлээч киноны гол дүр тоглосон ангийн охин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Ундралыгаа мөн дуудаж байна. За, тэгээд дараагийн хүн нөгөө бурхнаар огдог огдог гэнэ бөөждөг бөөждөг гэнэ. За, тэр яах вэ? Тэр яах вэ? Аа, за, Арга огшгоо би аа чи ой нуруу руу Арга огшгоо дуудаж байна. Яасан бэ ой яасан бэ? Аа!